Сайн байцгаана уу? Аа, сайн байцгаана уу? За, бүгдэд нь сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэгээд бид хоёрын маань дараагийн нэгэн влог ийнхүү эхэлж байна. За, тэгээд энэ удаагийн влог маань болохоор манай гэр бүлээр ерөнхийдөө хамтдаа нэг амралт зугаалганд явж аялж байгаа талаар влог хийхээр бэлдсэн байгаа. Тэгээд бид нар үзэсгэлэнт хот амралтын газар ирсэн байж байна. Тэгээд за манай тэнд ээж харагдаж байна, манай дүү харагдаж байна. За, ингээд өнөөдөртөө хэдүүлээ. Улаан, сайн уу гэрээ? Бид нар одоо саяхан ирсэн, одоо сайхан цай ундаа уугаад хоолоо идээд оройдоо жоохон тоглоно. Бөөнөр сайхан даалга тоглоно, тутаан тоглоно. Тэгээд маргааш өглөө харин та хэддээ үзэсгэлэнт хорих амралтын газрыг бас нэг нэгэнгөө сайхан харуулнаа. Бас аягүй гоё байгальтай, голынхоо хажууд, за тэгээ волейбол, сагс, теннис, бильярд гэх мэтлэн ерөнхийдөө чөлөөт цагаа өнгөрүүлж болох боломжтой газрууд бол маш их. Тэгээд байгаль их гоётой амралтын газар байна. Тэгээд бид нар энд ирсэндээ маш их баяртай байна. За, амралтын газар ирсэн. Үзэсгэлэнт горих гэдэг амралтын газар ирсэн байна. За, хай. Баяраа. За, манай хоёр дэх. За, ийшээ нэг том гол нь тэнд харагдсан юм байна. Ямар юм бэ? Гоё юм аа. Нөгөө өгөөч. Нөгөө өгөөч. Энэ тэгсэн нэр жаргаж байна. Аа. Жаргаж байна л гэдэг. Хотод ирээд жаргаж байгаа хүүхэд юм байна тий. За, манай хүн тэнд цах тоглоцоор. Түмэн завгүй л байна да. За, энд амар гоё юм ширийн теннистэй. Дээрээс нь юм бильярдтай. Бас сайхан гоё газар юм. Тэгээд дээр нь бильярд тоглож. За. Хайр насан шүү дээ. За, бид тэдний cook time болчихсон. Хоолоо хийж байна. За, сайхан гахаан Жинк хийж идэж байна. шарж идэж байна. За, одоо тэгээ бид нар хоолоо идэхэд ерөнхийдөө ширээгээ зассан байдалтай яаж байна. За, манай ээж тэнд байна. Манай дүү байна. За, бас дүү маань тэнд цаа орлоо гэж сайхан салхинд болж ирсэн. За, тэгээ ширээгээ засчхаад удахгүй болцгооё. За, бид хэд нь хоолоо идэх гэж. Сайхан хооллоорой. Сайхан хооллоорой. За, хоолоо идчихэд уулзцгаая. За. Оройн салхилалт. Гоё юм. Гоё юм аа. Харин ёстой. Агаар ёстой гоё юм тий. Хөдөөний агаар Энэ мод ямар гоё харагдсан юм яараа энэ хараа. Энэ шарж энэ ийш. Энэ үү? Аймар гоё харагдаж. Яг ийм хаалга шиг. Яа, хулан бас лаг гуталтай. Хулан наашаар. Right. Гүүрнийх нь дөрвөн булангийн. Аа, Эндээ энэ хөөрхөн юм жижигхэн юм гүүртэй. Гадаа бол ёстой ямар гоё юм бэ? Моднууд нь бүр ягаан, улаан, шар, ногооноор гоё хэрэгцсэн. Энэ жоохон хүүхдийн тоглоод байна. Эндээ юм үсэрдэг хэсэгтэй. Эндээ юм байшинтай. Ийм гурвалжин юм жижиг. Хөөрхөн байшингуудтай. За эндээ ийм том саравчтай юм байна. Камертай байна. Саравчиндаа эндээ камертай. За энд бол ингээд нэг том талбайтай хэсэгт. Саксны талбай, үлгэрийн талбай. Шөнө ингэж харагддаг. Амралтын газар юм даа. За бид нар арай хэмжээнд орсон. Даалуу тоглолоо. За гэр маань юм гоё. Гэрэл. Бид нар Катан гэдэг тоглоом тоглож байна. Нэг оноо нэг карт талсан. 3 оноо юм. За нэг зам барьч. Нийтдээ 6 оноо талцсан. Замаар одоо хааш явах вэ? Энэ тосгох руу идэж явъя. За мөгөр хаяа. За 3 сарын тоглосон. Би 3 оноо, би 3 суурь. Дөрөв. Дөрөв. Яг ирсэн байсан. Надад хоёр хон. Надад хоёр хон. Надад нэг хон. Яагаад хоёр юм? Энэ Аа, хоёр дөрөв. би яг зөв газар олж ирсэн. За. За би ямар нэг юм надад тоосгоор юу солих юм байна уу? 10 солих юм байна уу? Юу гэсэн үг? Соли. Агуу чулуугаар 10. Тийм тоосгоор 10. Би танд тоосго өгөх юм уу? Би тоосгоо өгөх юм. Надад 10 юм гэсэн. За тэгээ би нэг сугалаа сугалж. За сугалаа сугалаа. За ямар сугалаа вэ? Нэг оноо юу? Нэг оноо юу? Хоёр. Биш. Монопол. Аа, монопол. Яа, энэ ёстой гоё. Яг уу. Нэг юм хэлээ та хэдд байгааг нь Бүгдийг нь авах хэрэгтэй. Монопол. Одоо тоосго гэх юм бол та хэд бүх тоосгоудаа өгнө гэсэн. Нэг нэгийг юм уу бүгдийг нь. Бүгдийг нь өөртөө байгааг. Гэхдээ би одоохондоо ашиглахгүй. За, ямар л тий. Өглөө. Энэ гоё юм даа. За бүгд амралтын өдрийн өглөөний мэндийг хүргэе. Аа бид хэдэн үзэсгэлэнт хүрэх амралтан дээр бас хамтдаа өглөө сэрээд өглөөний байгалыг бас та хэдтэй харуулъя. За мөн үзэсгэлэнт хүрэх маань бас ямархуу амралт вэ гэдгийг бас та хэдтэй товчхон танилцуулъя гэж бодлоо. За одоо яг энэ яг хар хашаан дотор харагдаж байгаа ерөнхийдөө эдгээр гэрүүд за тийшээ ингээд байшин саравч нар тэгээд мөн гэр байшингууд бас байдаг юм билээ. Одоо тэнд харагдаж байна. За тэгээд гэр болгон нүдэндээ ийм хогийн савтай сандалтай ерөнхийдөө бас дотроо бас аяг тамхи хэрэглүүлэхгүй байх гэр орныг айгүй гоё тийм үнэр танар нэвчээсэн тийм үнэр оруулахгүй шингээхгүй айгүй гоё зохион байгуулалттай юм байлээ. Тэгээ хүмүүс нь айгүй гадаа гарч одоо тамхи мамхи татдаг. Тэгээ муухай үнэргүй ерөнхийдөө гэр нь дотроо тохилог орчинтой орон их өргөн тав тухтай юм байлээ. За тэгээд одоо эндээс нүүдээс нь хүүхдийн тоглоомнууд нь байна. За тэгээд энд савлуур, за турник болон суух турникэн дээр дасгал хөдөлгөөн хийх боломжтой. За тэгээд энднээс айгүй гоё юм саксны талбайтай юм байлээ. Тэгээд шийд юунаас айгүй гоё. За манайх одоо ингээд тоглож байна. За. За энд нь ингээд ийм элсний волейбол бас харагдаж байна. За тэгээд тэндээ энэ хөөрхөн гүүртэй гүүрэн дээр нас зоёх болж болохоор за эндээ болохоор мөн хүүхдүүд маань ингэж дотор нь орж ирэхэд хөгжилтэй өсөж ийм тоглох тоглоомтой юм байлээ. Тэгээд ерөнхийдөө бас айгүй тийм тав тухтай гоё амралтын газар. Тэгээд одоо бид нар энэ хашаанаасаа гараад бас Тэрэлжийнхээ голоор сайхан зугаалж болох. За манайхаа сайн байна уу? За бид тэд гол орох гээд ич. Энд тийм аюу гоё зохицтой. Мод байна. Эндхийн моднууд нэг гоё гоё хэлбэртэй. Сонин сонин тогтцтой юм байна. За, тэрэлж тэстэ гоё юм аа. Нээрээ. Гоё. Энэ ч ёстой гоё. Тэгээд эдгээр амралтын газрыг байгалийн хажууд болохоор сайн гоё байлаа. Одоо уул нь байхгүй юм байхгүй. Тэгээд цэвэр агаарт сайхан амарч байна. За, тэнд нэг Золоо гэдэг юм байна. Золоо мэтлэрээ. Хөөе. Тэгээ манайх амар зугаалд явахдаа энэ бүр хог могоос авч явцгаагаарай. Үлдээж болохгүй шүү. Аа, зөв маш сайн. Ёстой зөв яриад хэрэгтэй шүү. Тэгээ Манай хог байгаад байгаа. Манай яриа хэлмээр. За, холын юу холын гэж хэлээ. Хогон дотор ус аяхгүй байна. Хогон дотор ус хаяхгүй байна уу? Усан дотор. За, усан дотор хог хаяхгүй байна шүү гэж. За, манай хоёр дүүгийн уриалга бол Хоггүй сайхан. хоггүй сайхан аялцгаая. За, манай хүн юу гэж уриалахаар вэ? За, миний хувьд бол тэгээд сайхан агаар салхинд гарч ирсэн бол тэгээд цэрийг аягүй гоё үр бүтээлтэй өнгөрүүлээрэй, тэгээд амралтын газар ирчээд бас утсаа оролдоод, тийм ээ, онлайн кибер ертөнцөөс бас түр ч гэсэн хугацаанд бас хол байгаад толгойгоо сайхан амраагаад амралтын газар амарсан шиг амарж байгаарай гэж хэлье манайхаан. За, баярлалаа. Болсон. За, энд бас нэг юм улаан жимс. Энэ яг ямар нэртэй жимс юм бэ? Анар. Юу анар? Оо, энэ аягүй хургасан шүү дээ. Ямар гоё харагддаг. Тэр тэр хүрдүүр. Баярлалаа. Ямар гоё харагддаг. Энийг юу гэдэг жимс юм бэ? Араа. Мэдэхгүй надад бүгд Гоё амтагдаж байна тэгэхээр. Энэ дотроо юм зөөл юм. Нохоо шиг юм уу, долоогон юм. Одоо эрхлээд явчих. За, Улаан маань жаргаж байна уу? Золоохынхаа мөрөн дээр суучихсан л. Амраад л, зугаалаад л, жимс түүж идээд л. Сайхан байна. Наа чи хийж чадахгүй шүү дээ. Зүгээрээ. Яаж хийгээд ингээд. За, 1 2 3 И гэж. За, 1 2 3 И. За.